Yeah. Хэвэр их хүн, элч их хүн. Ой. Эдэр дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ? Үзэлт гэхдээ үнэнтэй үзэлт. Үгс дээр биш баримтаар тул. Хэн худал ярьсныг илчил, хэн хүлхэх хийснийг нэрлэв. Улс орон даяараа хүлдэж байна. Ухаан бодол чинь шийдэл болон. Уур бухимдал дундаас нь биш. Үнэн л үлдэж цооцорно нь. Эсэрчил дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ? Эсэрчил дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ? Эдийн засаг ард түмэн гэд эзэнтэй мөчид мартаж болгүй. Эх орон гэдэд борлон биш. Хэвтэл буцалт хувь заяа. Хоног сар жил урт зам мэт хорсол тэлэл бүрч урт. Хэрүүл нь биш шийдэл нь хэзээ нэгэн өдөр ялна. Эрэлэрчил дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ? Эрэлэрчил дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ? Эвлэрэх нь буруу биш. Харин үнэнгүй эвлэрэл хоосон. Эцэст нь ил тод болговол эргэлзээ бүхэн цэг тавина. Тиймдээ салалц гэхдээ учиртай, илчил гэхдээ баримттай. Тэгж байж л энэ цагийн тэнцвэр нь олдоно. Элэрчил дундаа битгий ороорой. Эхэлсэн галжинд бүх төхөж байна шүү. Эцсийг нь үнэлгүй замаасаа буцвал энгийн түмний итгэл хаашаа очих вэ?